Кондишн бэрэд. Алдарт кондишн. Таны элгийг хамгаалж хордлого тайлна. Соёл түгээе уриан дор. За энд нь болохоор тархи ходоодны ундаа гэж байгаа. За ингээд Энэ чинь юу вэ? Тийм бэлгээ гарт болоо. Шууд шууд шууд. За цааш нь тавиад байгаа. Тэгэхгүй бол нөгөө чинь гарахтаа тийм мартаад <laughs> яаж чад алга болно шүү дээ. Энэнээс өмнө нөгөө кондишн уучвал гэсэн. Өө яа тэгэлгүй яах вэ? За нэрээ тэгнэ шүү дээ. Цэгцрээ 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 цэгцрээд. Уухын өмнө нэг, уусны дараа нэг. Энэ чинь зөв энгийн үед ч гэсэн ер нь ууж явахад ер нь хэрэгтэй. Заавал энийг заавал одоо юу гэдэг нь согтууруулах ундаатай холбоод бодож хэрэггүй. Яг үнэн. Жоохон нэг юм хурц хоол энэ тэр идчихээ тэгээд бас ямар ч үед л хэрэглэж явах хэрэгтэй уг нь бол. Гоё амттай шүү. Жоохон муу зан сургачих гээд байдгийн. Энийг уугаад ингээд жоохон гоё гоё юм уухаар чинь жоохон их уучих гээд байдгийн. <laughs>